Эх хурлын төлөөлөгчд, Монгол Ардын нам хэмээх энэ эрхэм хүндтэйдийн нэгэн дээвэндэр сэтгэл зүтгэл итгэл бүхнээ нэгтгэж явдаг итгэл сэтгэлээрэн нэгдсэн намын эрхэм журмын нөхөд та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хөргөн дэгшүүлж мэнчилж байна. За би яг одоогоос 4 жилийн өмнө Монгол Ардын намын 27-р их хурлын үүсэн байгуулагдсан намын баг хурлаасаа анхны хурлаанаар намын эрхэм журмын нөхөд та бүхнийхээ итгэл дэмжлэгээр Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга хэмээх эрхэм хүндтэй үүрэг ажлыг хүлээж авч өнгөрсөн 4 жилийн 3 жил нь намын ерөнхий нарийн бичиг гэж намынхаа гал тогоог удирдах энэ ялалтын төлөө та бүхэнтэйгээ хамтдаа мөр зэрэгцэн зүтгэж ажиллажээ. Өнгөрсөн 4 жил жилийн 3 жил ингэж ажиллахтаа сөрөг хүчний намын гол тогоог удирдах. За тэгээд одоо цалин тавих мөнгөгүй хөдөө томилтоор явах шатхууны унаагүй хүнд цаг үеийг бид бүхэн хамтдаа үдсэн. Энд байгаа 21 аймгийнхан ч, энд байгаа 9 дүүргийнхан ч, өнөөдөр 330 сумынхан ч, 952 хорооны үүрийнхэн ч бүгдээрээ энэ зовлон мэдэж байгаа. Ингэж зүтгэсэн. Тэр үед би нэг зарчим та бүхэндээ хэлж байсан. Ерөнхий нарийн бичгийн дараа сонгогдохдоо зугцсан биш зүтгсэн нь хоймор сууна гэдэг зарчмыг та бүхэндээ хэлж байсан. Харамсалтай нь 2016 оны сонгуулийн дараа энэ зарчим бүрэн хэрэгжиж чадаагүй. Энэ зарчим бүрэн хэрэгжиж чадаагүй би намын журмын нөхцөд та бүхнээсээ уулчлал хүлцлийг одоо бас энэ хүндэт энэ дээрээс хүсэж байна. Учир нь би 2016 оны улсын их хурлын сонгуулийн дараа улсын их хурлын гишүүнээр сонгогдсон учраас намын ерөнхий нарийн бичгийн дарга хүлээлгэн өгч намын гал тогоог биш засгийн гал тогоог удирдах ийм шинэ үүрэг хүлээсэн гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Тийм учраас энэ зарчим цаашдаа хэрэгжээсэ энэ намыг удирдах байгаа үе үеийн хүмүүс цаашдаа энэ зарчмыг мөрдлөг болгон ажилласаа гэж хүсч явдгаа би бас энэ хүндэт энэ дээрээс дахин илэрхийлсэн юм аа. Би мөн өнгөрсөн 3 жил 27-р их хурлаас 28-р их хурлын хооронд сөрөг хүчнийг удирдах Монгол Ардын намыг Монгол төрийн хоймор суулсан ийм өнөмлөхийг эрэхтэй эрх өрөгч болгож 21 айм 330 сумын 9 дүүрэг 152 хороонд ялалт байгуулахын төлөө намаан удирдах зүтгэсэн надад их зүйлийг залсургасан намын дарга Мэйгомбын энх хол даргадаа чин сэтгэлээсээ баярлалаа гэж чин сэтгэлийн халуун талархлыг бас илэрхийлье гэж бодсон юм аа. Мөнби Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн хүрэл зүх ерөнхий сайдтай улсын хурлын чуулганы танхимд хэл ам хэрүүл шуугаан хийж намынхаа нэр хүндэд сөргөөр нөлөөлсөн бол намын хурлын эрхэм төлөөлөгч та бүхнээсээ та бүхнээрээ дамжуулж Монгол Ардын намынхаа мянган мянган гишүүд дэмжигчдээс бас уучлал хүсч хүлцэл өчж байна. Монгол төрийн хүндэт хоймор улсын их хурл чуулганы тэр том сэнти дээрээс ерөнхий сайд маань намайг янз бүрээр хашгирч үг хэлээр хилээд байхаар нь би бас залуу хүний хувь тэсч чадахгүй өмнөөс нь үг сурж хэрэлцсэн алдаа надад би. Ерөнхий сайд хүрлсэх маань бас уучлалтай гоох байхаа. Би бас намын бүлгийнхэн хурал дээр хэрвээ энэ үйлдэл бүхнийхэн төлөө ямар нэгэн намын хариуцлагыг хүлээхэд бэлэн байна гэдгээр намын бүлгийнхэн эрхэм нөхөдтэй хэлсэн. Гэхдээ би энэ намыг хагалж сөрөг хүчнтэйгээний засгийн газраа унгаж бүлгэн хуваалж өнөөдрийн ийм хагархаа бутархаа эм түлжингүй байдлыг бий болгосон хүмүүстээ ихэж хариуцлага тооцсны дараа би ямар ч хариуцлагыг хүлээхэд бэлэн байна гэдгээр илэрхийлж байгаа маа. Би Монгол Ардын намыг Монгол Ардын намын төлөө сонгуулийн ялалтын төлөө тавхайган эргэжтэл улаан цорт зүтгэдэг Монгол Ардын нам гэдэг энэ 96 жилийн түүхтэй тусгаар тогтнолын төгсөлд болсон эрхэм нандин үзэл баримттай энэ намын намд үнэт зүйл итгэл үнэмшлээрээ нэгдсэн эрхэм хүмүүсийн нэгдэл гэж би Монгол Ардын намаа боддог юм а. Тэрнээс биш Монгол Ардын нам бол
цэргийн тушаалаар хөдөлдөг цэргүүдийн бөөгнөрөл биш гэж би боддог. Тийм учраас цаашлан Монгол ардын намыг тушаалаар биш, загналтаар биш, зандралтаар биш, айлгалтаар биш, айдсаар биш, бодлогоор, ёсортхуунаар, дүрм журмаар, итгэл үнэмшлэр, сэтгэл зүтгэлээр өдөртдөг байгаасаа гэж би хүсэж байгаа юм аа, хүсэж байгаа. Монгол ардын нам бол эвдэрхийн хүрдэн дээр нэгдэж ирсэн түүхтэй болохоос биш. Эвдэрхийн хүрдэн дээр нэгдэж ирсэн түүхтэй болохоос биш. Эвдэрхийн хүрдэн дээр бутарч байсан түүх байхгүй. Би алган тушаалын нүхүүхэн дулаар зүтгэдэг хүн бишээ. Өнгөрсөн сонгуулийн дараа намын дарга маань удирдах зөвлөлийн хурал дээр намайг ерөнхий сайдын нэр дэвшгэл би болоогүй. Нас залуу байна, дуршлаг байна, нэмгэн байна. Би ерөнхий сайд хийж чадахгүй гэж хэлээ нэрээ татчихсан. Энэ удаа ч гэсэн би Монгол ардын намын даргаас өрсөлдөөнөөс нэрээ татаж байгаагаа бас таа бүхэндээ аль бие ёсоор илэрхийлье. Манай нам анхан шатн орон нутгаас сүүлийн үед намын удирдлага маань ихээхэн дасар шөндөрсөн үнэн. Сүүлийн үед хоёр хуваагдсан зовлон манай намд хамгийн том зовлон болоод байгаа нь бас үнэн. Үүнийг эвлүүлж чадах, цавуудаж чадах тийм хүнийг намын дарга болосой гэж би хүсч байгаа юм аа. Хөдөө орон нутгаа мэддэг зовлон жаргалыг нь үүрсэн, туулсан, анхан шатаан сонсч ойлгож чаддаг хүн намын дарга болосой гэж би бас хүсч байгаа юм аа. Өнөөдөр намыг ямар нэгэн хүчрхийлэр юм уу? Ширээ шаалтар, загналтар, зандралтар удирдах цаг бишээ. Цаашдан ачааны хүндийг үүрэх болохоор аргас суул тогтдог. Албан тушаал авах гэхээр урагш тэмүүлж ухсгийдэг байдлыг Монгол ардын нам таслан зогсоох ёстой гэж би дотроо итгэж үнэмшиж явдаг юм аа. Тийм учраас зугцсан биш, зүтгэсэн хоомор суугаасай гэсэн энэ зарчим дээрээ би хатуу зогсох болно гэдгийг та бүхэндээ хэлий анхаарал тавьсан явдлыг баярлалаа. Би энэ удаагийн сонгуульд дандны хаян хэрваг дэмжинэ.